Юу вэ да? Шинэ үстэй залуучууд байна уу? За, энэ бичлэг бид хоёр Tire Makers Animals I Could Be гэхэд хэрвээ бид энэ эдгээр амьтдуудаа ингээд хамтдаа тулцсан бол Барах юм уу? Яг амьдрал дээр ингээд тулцсан бол бид хоёр ингээд барах уугүй юу гэдгийг эрмэлнэ. За, тэгээд улаан мэдээж ингээд барна. Тэр юм. Тий, ямар ч асуудалгүй хангалттай барна. Одоо доотлох нь болохоор ерөнхийдөө ингээд хий зохиолн, гэхдээ барна. Тэрний доотлын шар нь болохоор Энэ ойролцоо. Ер нь бол ойролцоод, гэхдээ ер нь бол эцэц ялна гэж байгаа. За, тэгээд яг дундах нь болохоор 50 50 буюу ялч магадгүй, ялагч магадгүй. Тэгээд доошгоо ерөнхийдөө ялагдана. Би ингээд ойрхон байж байгаа ялагдана би тэр. Ойрхон байж байгаа. Тийм. Тэгээд тэрний доотлын тод ногоо нь болохоор би хий зөхөгч гэсэн тэр намайг ялна. Тэгээд доотлоос хоёр дахь нь ерөнхийдөө ялагдана. Тэгээ хамгийн доотлол нь ерөнхийдөө би бүр зогтно гэж. За, тэгээ эхлэе. Тий. Бид хамтдаа авчлаа. Тий, тий. 2 эсэг 1 гэсэн үг шүү дээ. Балаад та хоёр тий. За, хавч. Хавчтай тулалднаа. Хангалттай шүү дээ. Хавчтай тулалднаа. Би л гүүх яхаа айж. Үгүй, эн чинь юу вэ? Гიშгэл гайг юм шүү. Энэ нь бол ялах байх. Гайгүй ялцсан. Энэ 3 дээр тавьчих. Зебра. Тэгтээ зодтолтноо. Тий. Амар. Тэг доош юм уу? Дахиад нь яа юм бол ямар харж байгаагүй шүү дээ. Одоо юу гин чи одоо дахь гэдэг чи одоо муугар хамт зэрлэг адуу шүү дээ гэж би ойлгоод байна. Тэгэхээр чин яг ингээд нүцгэн гараараа хоёлаа зодтолтол бас. Энэ бол нүцгэн гараараа л 50 50 бол. За, 50 50 баха тий. Хулган. Хулган алах эйгүү тий. Хаа бүр цагаа тулаад алах л та. Тий. Тий. Арайч алуулчихгүй байх гэдэг шээ. Тий, энэ бол хаална. Тий, тий. Энэ бол алахын хувьд бол цусын ялна гэж байгаа шүү дээ. За, бууг. За, энэ бууг ч бас их шүү дээ. Тий. Мөргүүлүүл яана. Яг тэгтээ зодтолтно гэхээстэй. За, 50 50 дээр тавьчих. Гөрүүл бол цусын ялна сте. Миний ян ялна. Би бол гүйчих ах уу. Ер нь бол амар тийм бүтгэн амжт. Энэ нөгөө усны амтан биш үү? 8 л ч юм. Тэнийг ч мэдэхгүй мэн. 8 л жишээ. Октопус гэдэг. Тийм, октопус л ч шүү дээ. Тэр чинь 8 л. Энийг ч мэдэхгүй мэн тий. Тийм, ингээс гинт хүзүү ингээд богоод авчт юм байна. Тийм. За, баавгааг бол арай барахгүй баха. Баха. Нийлээч барахгүй баха. Зогтох баха. Энэ ч гэсэн барахгүй баха. Энэ ч үлээ. Усны хөр юм шүү. Үнэн үү? Урдаа аюутай шүү дээ. Эвэртэй шүү дээ. Ямарсан топ бит. Мэлхий. Яс мэлхийгүү. Яг зодтолтон гэж бодохоос л хэрцгэн тий. Харин яг ингэ зодлоно гэж бодоход энэ амьтдаас юу гарч ирэх юм бэ? Одоо ингэ ясын юм шүү. Яа яа. Жоонсон барахыг барахад муухай юм. Энэ бол барахад барах. За, энэ арслан бар бар бараас бол айн битэр чоныг барахгүй. Татыг бол их барч хөйлөх үтэй яриач тээ. Энэ дээшлчмээ сагдлаа авч. Бас л эйгүй бай. Гараа авчилчул тээ. Энэ юу вэ? Нэл би томруулчих уу? Зэрлэг гөрүүлэн. Энэ нэр нь бас эйгүй тээ. Тийм, гинт бас хадчих. Энэ хөлийн л харчих та. Барахгүй ч магадгүй. 50 50 мэдгүй. Энэ баг барахгүй баха. За, арслан бол барахгүй, бүргэж баг барахгүй баха тий. Тэгтээ яг тийш яг ганц хоёр зохих л төс. Бүргэд үү? Тий шүү дээ тий. Энэ эдэг бол зохиж юмчихгүй. За энэ бас тэрнтэй адилхан юм шиг. Аа энэ тэгтээ усны хөр энэ нэлийн энийг барж магадгүй шүү дээ. Тэгтээ тэгтэл хийвэл дээ. За энийг бол цусын нэлнэ шүү дээ. Ийм юм. Шаадах юм уу юу ч. Жижиг гэдэг бол алах л. Ер нь бол би том бол хэрэгтэй л. Панда. Яг зэрлэг панда л гэв бах тий. Тэгтээ 50 50 юм уу? Битгүй Доош орох. Гараараа барахгүй байгаа. Энийг бол барна шүү дээ. Хазуулсан ч гэсэн барна шүү дээ. Тийм. За гориллыг барахгүй, самхчин барахгүй байгаа. Яг нэг ганцаар зохиол үү. Ганцаар зохих байх. Энэ юу юм бэ? Энийг бас энийг бар барчихгүй. Тийм. Ягаад зураг нь бүтээр харагдахгүй. Би яжлын амт чи баг чин биш юм шиг байна. Тэгэхгүй л сэлж явах тойлоо барах уу? Барахгүй. Гэтэ кинон дээр бол нүд рүү натах гэдэг шүү дээ. Тийм. Тийм. Нүд рүү цохих мөх. Гэтэл эн чин нэг биш. Гэтэ ямар ч үзэлцэн шүү дээ. Барахгүй ч гэсэн тий. За. 50 50-тэй. Амар штэ. За. За энэ зааныг бол яаж барах вэ? Энэ хөвшин могоог яаж магадгүй 50 жинхэнэ 50 50. Тийм. Яг хор моргүй бол Патрик од Starfish. Энийг бол ална. Энд чи яг ч үгүй л үү. Матриг барахгүй шүү дээ. Гэтэ яг ингээд өөрсдөө төсөөлөх хэрэгтэй амар юм юм байна. Тийм. Ингээд батарч цудлчих. Яг алж ийн гэхээр тий. Морь барж магадгүй. Магадгүй шүү дээ. За энийг бол барахгүй. Нимо. Нимо бол цус юм аа. Тийм. Ийм юм уучаа. Муур ална гэхээр муу хам тий. Тэр авцаачлах та. Тий хэд майжуулна. Тэгтээ. Энэ бол арилцаа үзэлцэн штэ. За жинхэнэ наймлж. Энэ бол бас л эвгүй хаа. Энийг барахгүй. Яг юм бол сармөгчтэй адилхан тавьчих. Хавч. Төрний хөч энэ юу вэ? Адилхан хавч юм шүү. Адилхан юм байна. Гэтэ арай өөр төрхтэй л хавч. Хатгуулсан ч гэсэн ална зү. Хор мор болох. Нохойтой. Энийг бол 50 бараг 50-мааргүй байх нь тий. Үгүй наа чи нохой чи эвгүй штэ хазсан штэ. Тэгтээ ойрлоо гэхдээ за 50 50. Яг энэ дээр гүлэг байна л та. Яг нохой бол том нохой бол эвгүй штэ. Энийг стамлахгүй юм тий. Тэгтэл бараг ялчих. Хонь. Алчин. Хонь. Гоцяад. Тэгтэл алчих. Энэ юу? Систем шар шуу юм шүү. Шар шуу асалчих уу? Дэлфи юм уу? Халим шүү. А тийм ч усны л юм шүү. Халим барахгүй хөө энэ яаж энэ бас таланхай бараг алчих л үгүй. Зүгсээр гална гэж яах вэ? Бид нар ч зохиол өрнө. Галуу. Галууг бол ална. Хөр. Хөр алчих бай. Эвгүй штэ. 50 50 биш. 50 50. Дэлфин. Дэлфин 50 50. Хан яма. За нэг тийш. Ялцгаал. Зя. Нэг хэд иймэрхүү. Чи сая дээшээ тас оруулах. Ер нь бол жижиг амьтдыг л алт юм байна. Жижиг амьтдыг бол алчна. Том амьтдыг бас яаж магадгүй шүү дээ. Барьцгүй л. Тав шүү малаалыг үзчих л. Энд чинээс бүр барчих юм байхгүй юу? Ядаж ан маань үзэлцэх. Яг горилд бас жоохон үзэлцэж магадгүй цугтаал те ганц хоёр. Тий. Нэг нь хуурж агаад зөгч мөхөл. Чоныг бас үзэлж магадгүй шүү дээ. Тэгтэл ялагдах баг. Тэгтэл нэлийн дээш юм. Тийм байна да. Та нар бас юу гэж бодож те? Гоё бичээрэй. Тийм, төсөөлөл үзээрэй. Тийм, төсөөлөл яг амьдрал дээр тулвал яах вэ те? Тэднээс үл ялч үзэх уу? Ялч үзэх шүү дээ. Олч том биетэй багт сүүл. За за. Bye. Peace.